24 үзэгчтэй Говийн наран телевизээс бэлтгэн хүргэдэг Говийн мэдээлэл хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. Үзэгч та бүхэн анхаарал хандуулна. Мэдээний хийхэд хурангуй мэдээллийг хүргэж байна. 15 сая мал эмнэлэг үржлийн тасагт мотоцикл гардуул өглөө. Насан туршийн боловсролын төвд англи хэлний анхан шатны болон агсан шатны ярианы дадлах сургалтыг зохион байгууллаа. Өмнөговь аймгийн малчид Солонгос улсад очиж туршлага судлаад ирсэн байна. Мобиком ээлжид урамшууллаа, зарлалаа. Эдгээр олон бусад мэдээллүүдийн дэлгэрэнгийг одоо та бүхэн хүлээн авч үзсэн үү? Хөдөө аж ахуйн салбарын үйлчилгээг иргэдэд түргэн шуурхай хүргэх зорилгоор 15 сая мал эмнэлэг үржлийн тасагт мотоциклыг гардуул өнгөлөө. Энэхүү мэдээллээр мэдээлэл хөтөлбөр эхлэж байна. Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн салбарын бодлогын орон нутагт хэрэгжүүлэх зорилгоор хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын 2017 оны төсвийн багцад тусгагдсан хөрөнгө оруулалтын зардлаас Ямаха маркийн мотоциклыг инхүү сумдад гардууллаа. За 2017 оны хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын багцад одоо бүх аймагуудын мал эмнэлэг үржлийн тасгуудыг одоо Ямаха маркийн одоо мотоциклоор одоо хангах ийм хөрөнгө оруулалт хийж байгаа. За энэ үйл ажиллагаа явуулж байгаа маа. Тэгэхээр зэрэг мал эмнэлэг үржлийн тасгууд маань одоо сумдынхаа мал эмнэлгүүдийн малчидтай хурж ажиллахын тулд тодорхой хэмжээний бас унаа техник шаардлагатай байдаг. 2010 оноос хойш одоо мал эмнэлэг үржлийн тасгуудад хөрөнгө оруулалт хийгээгүй. Одоо унааны тал дээр за одоо унааг бол одоо ингээ өнөөдрийн юуган бол одоо өгч байна. Тэгэхээр зэрэг одоо энэ мал эмнэлэг үржлийн тасгуудын мэрэгчлүүдийн маань одоо ажлыг бас нэлээд хөнгөвчлсөн одоо ийм чухал шаардлагатай ийм үйл ажиллагаа болж байна. Сумдын засгийн мэрэгчлэлтэнүүдэд инхүү мотоциклыг өгснөөрөө тэдний ажил үргийг хөнгөвчлсөн ажил болоо хэмээн мэрэгжлийн хүмүүс онцолж байлаа. Ер нь бол мал эмнэлэг үржлийн тасаг унаа ер нь барыг хуваалж байгаагүй. 2010 онд Монгол мал хөтөлбөрөөр нэг премьер машин өгсөн. Тэрмээг агаас их арга гамтай одоо унж байгаа. Энээс хойш хөдөө аж ахуйн яамны багцад орж мотоцикл өгч байгаанаас эдийн засгийн хувьд хэмнэлттэй ажил хийхэд дэмжлэг болохоор ийм үр дүнтэй ажил болж байна. Ингээд энэ гой гурван сайхан ямааг одоо үржүүлэх энэ одоо параметрыг тогтоох, хиллэх, жигнэх энэ одоо ажилд үржлийн ажил бол мал эмнэлгийн ажил одоо голдоо одоо унана гэж бодож байгаа. Тэгээ хойштоо бол бас энэ мал аж ахуйг анхаарч унаа тэргээр мөн одоо багаж төхөөрөмжөөр хангаж байгаа асуудал мал аж ахуйг одоо хөгжүүлэхэд онцгой ажил багталтай гэж бодож байна. За өнөөдөр бол бас сайхан байна. Ингээд хүнс хөдөө аж ахуйн сайдын бас өгж байгаа хөдөө аж ахуйн газраас энэ мал эмнэлэг үржлийн засгууд өгж байгаа энэ шинэ мотоциклд агуулсан байх баяртай байна. Энэ яг шинэ мотоциклд орсноор бид нэр мал эмнэлгийн ажил үйлчлэгийг малчид ард иргэдэд илүү түргэн шуурхай хүргэх боломж олцоо нөхцөл байна гэж бүрдэж байна. Аймгийн хүнс хөдөө аж ахуйн газрын сүүлийн жилүүдэд унаа тэрэгний шинжилгээг хийгдэггүй хүрэлцээгөө байсныг инхүү шийдвэрлэжээ. Энэхүү үйл ажиллагааг Монгол Улсын бүх орон нутагт сумдын мал эмнэлэг үржлийн тасгуудад өгч байгаамаа. Дараагийн мэдээ англи хэлний сургалтанд нийт 48 хүнийг хамруулсан бөгөөд нийт төгсөгчдийн 20 сертификаттай төгссөн байна. Аймгийн цэцэдрийн үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд англи хэлтэй Өмнөговь дэд төлбөрийг хэрэгжүүлж үнийгээ дагаад олон ажлуудыг зохион байгуулсны нэг нь энэхүү англи хэлний ярианы клубын үйл ажиллагаа юм. Энэхүү ажлыг Өмнөговь аймгийн боловсрол соёл урлагийн газар, политехникийн коллеж, гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газар, насан туршийн боловсролын төв, сайн дураараа ажиллахаар ирсэн гадаадын иргэдтэй хамтран 9 сараас энэ сарын 11 хүртэл зохион байгуулсан байна. Англи хэлний ярианы клубыг анхан болоод агсан төвшнээр ингэ зохион байгуулсан. Тэгээд тус клубын сургалтын үйл ажиллагаа 2017 оны 9-өөс 12 дугаар сард буюу 3 сарын хугацаатай ингэ зохион байгуулж ажиллаад 48 хүнийг одоо хамруулан ингэ сургасан. Тэгээд эдгээр 48 хүн маань одоо сургалтын төгсөөд ингэ сертификат гардаж авлаа. Уг сургалтын үйл ажиллагааг явуулахад туслаж бэмсэн бүх байгууллагуудаа талархлаа илэрхийлэн цаг үеэ олсон сайн сургалт боллоо хэмээн сурагчид сэтгэл хангалуун ам сайтай байлаа. Тэгээд энэ англи хэлний төслийн хүрээнд хэрэгжиж байгаа англи хэлтэй Өмнөговь төслийн хүрээнд хэрэгжиж байгаа энэ ярианы клубд би одоо оролцож суралцсандаа маш их баяртай байна. Урд нь би энэ насан туршийн боловсролоос зохион байгуулсан англи хэлний сургалтандаа суралцсан. Тэр үед бол бас цөөхөн одоо оюутнууд явж исэн. Одоо бол бас нэлээдгөө олон хүмүүс одоо энэ клубт хамрагдсан байна. Магадгүй одоо дараагийн жилүүдэд маш олон хүмүүс хамрагдаасаа гэж би хүсэж байна. Тэгээд энэ Америк нэгдсэн улсаас ирсэн Жим Кейлэн багш нартаа маш их баярлалаа. Та бүгдэд англи хэлийг маш заасанд маш сайн их баярлалаа гэсэн.
юуны өмнө өнөөдөр бол миний амьдралдаа олж авсан бас боломжуудыг нэмж би бодож байна. Тэгээд энэ боломжийг бол бас та бүхэндээ хуваалцсандаа бол хамгийн их баяртай байна. Тэгээд ямар ч байсан уулзах ёстой улсууд уулздаг, учрах ёстой улсууд учирдаг гэдэг. Өнөөдрийн энэ сургалтын үйл ажиллагаа би бол маш цагаан олсон их боломжийг биднэрт аюул тийм боломжийг олгосон сургалт боллоо гэж ерөнхийдөө бол ойлгож байгаа. Тэгээд миний хувьд бол ингээ харж анзаарч байхад бол бидний ярианы хүчин бол нэлээд дээшилсэн. Нэгдүгээр хоёрдугаарт нөгөө биенийг ойлгох чадвар гэдэг юм бол бас давхар аюул эзэмшигдсэн. Тэгээд нэгнээс ичж айхгүйгээр ярих, нэгнийг ойлгох, өнөөдөр хэн нь хинбэ гэдгийг бас мэддэг болсондоо их баяртай байна. Тэгээд сургалтын үйл ажиллагаа бол маш чанартай сайхан явагдсан. Нэг хамт олон болсон та бүхэндээ их баярлалаа. Бидэрт энэ боломжийг олгож өгсөн аймгийн засаг дарга Алхимаа захиралтаа бас их баяртай байна. Ер нь энэ үйл ажиллагаа ийм хөтөлбөр боловсруулсан их баяртай байгаа. Тэгээд бидний өнөөдөр хаа байгаа тэр тэмцэлтэй бидний өнөөдөр бас англи хэлтэй болох гэж бидний дэлхийдээ хөрд илүүлэх гэж нийлүүлэхэд одоо тусалж байгаа багшртаа хамгийн түрүүнд их баяртай байна. Тэгээд баярлалаа та бүхэнд ажиглаж хэлсэн. Англи хэлний ярианы клубын хаалтын үеэр ажлынхаа үр дүн хэлэлцсэн юм. Уг клубыг эх оноос дахин зохион байгуулахаар төлөвлөж байгаа юм. Мөн өөрсдөө төлөө цаг гарган мэдлэг боловсруулаад дээшлүүлэхийн тулд хичээн суралцсан иргэддээ талархаж байгаагаа зохион байгуулагчид хэлж байгаамаа. Өмнөговь аймгийн малчид бүгд найрамдах Солонгос улсад аялангаа туршлага судлаад ирсэн байна. 2 жил нөгөөдөө малчдын зөвлөгөөнийг зохион байгуулдаг өгөөд энэ жилийн хувьд малчид хөдөлмөрчид бүх шатны удирдлага холбогдох албаны хүмүүсийг хамруулснараа онцлог бөгөөд үр дүнтэй болсон. Тус зөвлөгөөний үеэр 15 сая малчдын төлөөллийг бүгд найрамдах Солонгос улсад аялуулах эрхийн бичгээр шагнаж тэдний сарын 11-ний өдрөөс 18-ны хооронд Солонгос улсад аялаж Жэдү хотын хөгжил дэвшил шин тосгон хөдөлгөөний үйл ажиллагаатай танилцаж туршлага судлаад иржээ. 2 жилдээ нэг удаа малчтын зөвлөгөөний зохион байгуулдаг. За энэ жилийн малчтын зөвлөгөөнд улсын их хурлын гишүүд, аймгийн удирдлагууд, сумдын удирдлагууд, мөн одоо шийдвэр гаргах төвчний бүх хүмүүс оролцсон ийм одоо өргөн зөвлөгөө болсон. Тэгээ энэ зөвлөгөөн дээр 15 сумаас тус бүр нэг шилдэг малчин одоо бүгд найрамдах Солонгос улсад аялуулах эрхийн бичгээр шагнасан байж байгаа. Тэгээ энэ одоо эрхийн бичгийн дагуу өнгөрсөн одоо 11-ээс 18-ны хооронд Солонгос улсын одоо Жэжү хот, Жэжү арал, за мөн одоо Бээжингээр дамжиж бид явцгаасан байж байгаа. Бээжин хотоор туршлага судлах, за мөн аялах ийм одоо арга хэмжээнд оролцоод ирсэн. За зарим хүмүүс болохоор одоо Солонгос явсан байна. Тэнд одоо мал аж ахуй гэдэм өгсөн талын юм ярьсан байна. Тэгэхээр бид нар зөвхөн мал аж ахуй ш одоо хөгжилтэй орнуудын хөгжил дэвшил, за мөн одоо шин тосгон хөдөлгөөний одоо үйл ажиллагаа, за мөн Жэжүгийн үндэсний сургуультай танилцах ийм одоо арга хэмжээнүүдийг зохион байгуулсан байж байгаа. 15 сумаас явсан шилдэг малчид маань бүгдээрээ бас их сэтгэл өндөр байж байгаа. За өмнө нь бол одоо яг бүгдээрээ одоо дарга нар уу одоо бид нар ажил албаны шугамар хурал одоо арга хэмжээнд их явдаг байсан. Тэгээ энэ удаад бол бас малчтаа 3 дахь шоронд одоо явуул яг сайн юм зорилго тавиад ингээд яваад ирлээ бид нар. За яг малчтын хувьд бол Жэжү арал дээр очиод шин тосгон хөдөлгөөнийхөнтэй уулзсан байж байгаа. Энэ дээр бол одоо малчид тэгээ бусад хүмүүс ер нь бол одоо аливаа үйл ажиллагаа хамтар зохион байгуулах нь одоо үр дүнтэй юмаа гэсэн ийм одоо тодорхой ойлголттой болсон байж байгаа. За мөн Жэжүгийн үндэсний сургууль дээр бол одоо элдв одоо олон янзын туршилтууд хийгддэг юм байна. Жишээ нь одоо адуу хөлт адууны одоо туурайг жижиг болгох одоо тийм туршилтууд их явагддаг юм байна. Тэгээ цаашдаа бол бас Өмнөговь аймагтай хамтарч ажиллах юм одоо үр дүн гарсан байна. Бүгд найрамдах Солонгос улсад аялаад ирсэн малчид зөвхөн дараагаар гадаад явдаг биш. Ингийн малчид иргэд ч гадаадад туршлага судлаж ганцх дүүрэн ирж болдгийм байна хэмээн талархсан сэтгэлээ илэрхийлж байна. Урд уртын хурлыг бол энэ жил илүү онцлог, яг амьдралд их ойрхон ийм сайхан хурал боллоо гэж малчид маань их талархалтай байсан. Энэ бол одоо аймаг орон нутгийн зохион байгуулж байгаа үйл ажиллагаа. Энэ дээрээс одоо Солонгосын явж 15 малчин 15 сумнаас тэгээ хөдөө аж ахуйн мэргэжилч аймгийн засаг дарга малчдаа авч явсан. Маш сайхан юм үзлээ. Жэжү оролдоор очлоо. Үнэхээр одоо их сайхан юм үзэж ирлээ гэд. Залуучууд маань дандаа залуучууд явсан учраас их сэтгэл өндөртэй байгаа. Ер нь бол бид бас гадны имийг бас үзэж өөртөө харьцуулах нь их чухал. За 2013 онд оюутлогоо одоо энэ Говийн оюун сангийн энэ төслөөр бас Мандалай Хамбогдын малчид бас урагшаа өвөр Монголоор явж бас юм үзэж нүдлээ. Тэр малын тэжээлийн ургамал, дээрээс нь мал махны үйлдвэр дээр очиж бас үзэж байсан. 2013 онд энэ төрийн бас байгууллагад ногоочд малчид очиж бас энэ өвөр Монголын халиут хотдоор бас очиж үзэж ногоо тарих, малын тэжээлийн ургамал тарих, махны үйлдвэр дээр очиж үзэж байсан. Хүү ер нь энэ тэндээс явж энэ юм үзэд нүд тайлах нь их
чухал байд юм байна лээ. Энэ дээрээс бас туршлага аваад ирсэн ерсөө хойно юм хийхээр хөрөнгө мөнгө хүчгүй бүл хараа өчрөхгүй ийм асуудлууд байдаг. Энэ талдаар нь бас орон нутгаас бас дэмжлэг үзүүлж өгүүлээ юм уу? Ер нь өвлийн хөлөмжийг бол хамгийн анх дээр өвөр Монголд очиж ирж үтсэн. Энэ жил манай хан бас ногоочтыг өвөр Монгол биш Солонгос руу авч явсан. Манай аймгийн засаг дарга тамгын газар тэр бол ер нь малчид ногоочтыг бас нэлээ юм үзүүлэх гэд нүд айлуулах гэж их явж байгаа. Энд нь малчид ногоочд аль аль нь их талархалтай байдیں۔ Малчид бас улсын аж ахуйн хөгжил бодлогын талаар туршлага судалснаар малынхаа үйлдвэр ухсыг сайжруулах, түүнээс гарах түүхийн эд ашиг шимийг хэрхэн боловсруулах, зарцуулах талаар мэдлэгтэй болж шин санаачлагыг орон нутагтаа нэвтрүүлэх боломж бүрдэж байна. Өмнөговь аймгийн Мобиком салбар нь ээлжид урамшууллаа зарлаад байна. Тус салбар нь нийт хэрэглэгчтэй сүүлийн үеийн ухаалаг утсуудыг зээлээр авах боломжийг бүрдүүлсэн байна. Мобиком хэрэглэгчдэд зориулсан шин урамшууллыг зарласаар байгаа лээ. Сүүлийн үеийн дэвшилтэд технологи ухаалаг утаснуудыг 12 сарын хугацаатай зээлээр авах боломжтой болсон байна. LGK10, LGK4, iPhone X зэрэг утаснуудыг та Мобикомын дугаараа 12 сар болон түүнээс дээш хугацаанд өөрийн нэрээр эзэмссэн байх ба сүүлийн 12 сар тус бүрийн хэрэглээ 20,000 болон түүнээс дээш байх. Хэрэглэгчийн нэрээр одоо үргэлжилж байгаа гар утасны зээлгүй байх, төлбөрийн үлдэгдэлгүй байх, тухайн дугаард хэрэглээ хязгаарлах нэмэлт үйлчилгээ аваагүй байх, банк санхүүгийн байгууллагч чанаргүй зээлийн үлдэгдэлгүй байх, Мобиком корпорац хугацаа эдэрсэн болон одоо төлөгдөж буй зээлийн үлдэгдэлгүй байх шаардлагатай юм а. Өдрийн мэндийг хүргэн өмнөговьчуудаа за манайхаас болохоор шинэ жилийн урамшуул гэж зарлагдсан байгаа. Урамшуул нь болохоор 9,000 болон 14,000 төгрөгийн ярианы эрхтэй картн дээр урамшуул зарлагдсан байгаа. За 9,000-ын харантай цэниглээд 3,501 жороод 15 хоног сүлжээндээ хязгааргүй яриа хийгээд за нэмэлтээр танд 15 хоногийн туршид өдөр болгон танд урамшууллаар бэлэг очих байгаа санамсаргүй байдлаар за 14,000-ын картаар цэнгэлвэл 31 хоног сүлжээндээ хязгааргүй яриа хийгээд 4,001 жороод 31 хоногийн туршид танд урамшуул ирэх очно гэсэн үг. За энэ бэлэгт нь юу байгаа вэ гэхээр ярианы ирэх болон мессежний ирэх кенди. За тэгээд хүрэл дугаар үнгүй авах урамшуултыг гих мэт зөндөө олон бэлэгнүүд байгаа. За тэгээд эцсийн ялагч нь юу авах хожих боломжтой вэ гэхээр iPhone X гар утсыг супер ялагч хожих боломжтой. За энэ суглаанд оролцоод нийт 10 азтныг iPhone X гар утас хүлээж байгаа. За мөн бас 15 хоногийн хэрэглээний хязгааргүй дата багц болон 30 хоногийн хэрэглээний хязгааргүй дата багцаараас цэнгэлсэн тохиолдолд энэ урамшуултаас хамрагдах боломжтой, бэлэг үйлчилгээндээс хамрагдах боломжтой байгаа. За манай дээр болохоор хамгийн сүүлд одоо гарсан гар утасны загварыг бол iPhone X гэсэн утас байгаа. За энэ утас маань болохоор ямар вэ гэхээр илүү өмнөх iPhone-уудаас бодвол юугаар онцлог давуу вэ гэхээр хүн батан товчгүй байгаа. За тэгээд ар өргүү шилэн гадаргуу илүү бат бөг. За тэгээд дээрэс нь болохоор юм ба усны түвшинд болохоор за ярианаас бусад бүх үйлдэл хийх боломжтой 30 минут хүртэл тасралтгүй ажиллах юм боломжтой юм нэмэлт твшилт технологитой ийм утас гарсан байгаа. За энэ утас маань болохоор Мобикомын салбараас 12 болон 24 сараар гэрээ байгуулад хүүгүү лизингээр 12 сарын гэрээ байгуулан авах боломжтой байгаа. За манай дээрээс нэг зарлагч урамшуул болохоор одоо утгагүй дуусгах урамшуул маань болохоор би бол Stars-ын дугаараа урамшуулгаа. За Stars маань яг хөө гэхээр 0-13 хүртэлх насны хүүхэд байх юм бол за дугаараа үнэгүй аваад 2 дугаар холбосон 2 дугаартайгаа 13 нас хүртэлх үнэгүй ярих боломжтой байгаа. За биегийн дугаар нь маань болохоор 14-өөс 24 хүртэлх залуучуудын хүүхдийн дугаар байгаа. За энэ дугаарыг үнэгүй аваад за 6 сарын туршид сар болгон 5 ГБ-ийн дата ирэх орох боломжтой бас урамшууллын үйлчилгээ байгаа. За нэмэлтээр болохоор манай дээр бас мессеж зээлгээд гэрээ байгуулагдсны хөрөн бол нэлээд олон мэдээгээр явсан байгаа. За мессеж зээл маань яах вэ гэхээр таны дугаарыг хэрэглээний шалгуур хангаж ивэл та манайхаас 500 мянган төгрөгийг 30 хоногийн хугацаатай л зээлж аваад буцааж төлөх юм бас боломжтой үйлчилгээс нэвтэрсэн байгаа. Илүү хурдан шуурхай авах боломжтой байгаа. За лизингийн утаснуудаас нэг гэх юм бол LGK10, за тэгээ Huawei P9, iPhone 8, iPhone X, Samsung J7 гэсэн утаснуудаас бүгд бас байгаа. Хүүгүү лизингээр бас авах боломжтой байгаа шүү. За уран хийц чамин дэлгэц хувийн нууцлалыг өндөр түвшинд хангах iPhone X нүүр танигч Face ID технологиг ашиглан утасныхаа төгжээг тайлах, таны нүүрний 3000 гаруй бичил цэгүүдийг нэгтгэн таних төрхийг бүрдүүлэн нууцлалтай мэдээллийн санг боловсруулдаг ба хамгийн тэсвэртэй шилэн гадаргуугаар iPhone X утсыг бүрэн бүргэсэн өндөр наривчлалтай төмөр хийц, утасгүй цэнэглэх технологи ус болон тоосны хамгаалалтай зэрэг шинчлэгдэн сайжирсан байна. Энэхүү утаснуудыг зээлээр авах боломжтой болжээ. Өмнөговьд болж байгаа мэдээлэлээс бэлтгэн хүргэдэг говийн мэдээллийн хөтөлбөр энд хүрээд өндөрлж байна.